За гэр бүлийн хүчрхийлэл болоод хүүхдийн эрхийг талаар өнөөдөр анчим гишүүний тавьсан асуулт нь манай хууль зүйн яам оролцож хариулж өгч тодорхой мэдээлэл өгж байгаад талархаж байна. 2017 онд Монгол улсын хэмжээгээр хүүхдийн насан туршигүй хүүхдийн эсрэг гарсан гэмт хэргийн тоо харахад бол үнэхээр аимшигтай. 380 одоо хүнд ийм тохиолдол байна. А энэс одоо 200-аад нь бага насны хүүхдийг одоо хүчирхийлэлд өртсөн гэсэн тоо байна. Мөн сүүлийн үед бол одоо нэлээд олон 100 гаруй хүүхэд бол одоо он гарснаас хойш одоо янз янзын хэлбэрээр гэмтэж бэртэж одоо амь насаа алдсан. Ийм одоо маш харамсалтай судалгаа одоо энэ мэдээлэл өнөөдөр бид нарт өгдлөө. Тэгэхээр бид нар одоо энэ хүүхдийн одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ эрхийг хангахын төлөө одоо төрийн зүгээс ч анхаарал тавьж энэ бодлогоо чангаруулах хэрэгтэй байна. А цэгх гэр бүлийнхээ хэмжээнд ч одоо бодлогыг чангаруулах хэрэгтэй байна гэж бодож байна. Мэдээж хэрэг одоо энэ хүүхдийн эсрэг гэмтрэг хийж байгаа энэ ялангуяа насан туршигүй хүүхдүүдийн дуулдж байгаа аимшигтай гэмтрэгүүдийг сонсоод бид нар одоо маш их цочирдож одоо сэтгэл маш их одоо хямарч эмзэглэж байдаг. Тэгэхээр ийм гэмт хэрэг хийж байгаа этгээдүүдийн хувьд бол энэ ялын хэмжээг бүр чангаруулмаар юм шиг одоо ерөнхийдөө энэ тал дээр санал нэг байна. Үнэхээр одоо энэ хүн бусын үйлдэлээр энэ бяцхан өрсөн маань энэ амь насанд талдаж бие эрхтнийг гэмтэж байгаа явдлыг хэрхэвч одоо төвчж чадахгүй байна. Ийм учраас ийм одоо хүнээс гадуур үйлдэл хийж байгаа нөхдүүдийн энд оногдох ялын хэмжээг одоо хүн байх эрхийн нүртэл одоо хасахд ямар одоо хуулийн заалт анги байдгийг тэр шийтгэлийг бол өгчээмээр байна. Ингэжээж ийм үйлдэл одоо хийх бас нэг одоо сэтэл нь таслагдах болов гэж ингэж бодогдож байна. Нөгөө талдаа энэ арьгах, согтуурах одоо энэ хавтгаарсан одоо нийгмийн хамарсан үйл ажиллагаа мөн энэ одоо насан туршигүй хүнийг одоо гэмтэх хохироход нөлөөлж байгаа л да. Жишээлбэл одоо манай сонгино хайрхан дүүрэг бол 320 мянган иргэдтэй 3500 орчим одоо арх болруулах цэгтэй дэлгүүр түүц гэд. Тэгээ энэ болгонд өдөр шөнөгүй одоо олон цагаар энэ архийг борлуулж ингэж худалдаж байгаа нь энэ гэмт хэргүүдийг харахад ихээхэн нөлөө үзүүлж байна. Тийм учраас энэ архины зөвшөөрлийг хавтгаруулаа олгодог энэ үйл ажиллагааг эргэж харж одоо цэгцлэх цаг болсон гэж бодож байна. За мөн одоо хүүхдийн энэ одоо эрүүл аюулгүй орчинд одоо сургуультай явах, ирэх очих, үргэж өх энэ замууд мөн одоо хамгаалтгүй байгаа. Жишээлбэл маш олон гэр хорооллын гудамжууд гэрэлгүй байгаа. Гэрэлтүүлэг байхгүй. Иннээс л зарим хүүхдүүд маань 3 км-аас 5 км газар зөвхөн өрөөд явган алхаж байна. За мөн олон сургуулиуд дээр хүүхдүүд маань бас 3 ээлжээр ингээд зэрэгцээ сууж байгаа. Энэ бас л хүүхдүүдийн маань нөгөө сурах эрхэнд хашилж байгаа. За энэ За би зочин танилцуулчих. Улсын хурлын гишүүн Эрдэнэ Урилгаар Баянгол дүүргийн 14-р хорооны иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхныг хүсэрөө. Гарамжуу гүшүүний тэр ихний нэг асуултын үнд нь за 80 дугаар юм. 3 минут нэмэлцээ. За гүшүүний асуултанд хариулъя. За мэдээж 2015 онд батлагдсан эрүүлгийн шинжилсэн найруулгын төслөөс бас тодорхой ялын төрлүүд бол хасагдсан. Үүн дээр бол таны ярьж байгаа тэр цаазаар авах ялын асуудлыг хүндэж байгаа шиг байна. За энэ асуудал дээр бол Монгол Улс бас тодорхой олон улсын гэрээнд нэгдэ орсон. За энэ гэрээнийхээ өрөөнд бол бас одоо энэ гэрээнээс гарах за цаазын ялыг сэргээх нь бол одоо бас их боломжгүй байгаа. За мөн өдөөр одоо бол яг хэв зүгээр улс төрийн болоод гадаад харилцааны чиглэлдээ ч гэсэн энэ асуудал бол бас тодорхой хэмжээний асуудал дагуулна. Гэхдээ яг хүүхдийн энэ гэмт хэрэг зөрчлөөс өрчсөн сэргийлэх энэ асуудал дээр мэдээж хүчирхийллийг үл дэвчих энэ нийгмийн хандлагыг бид бий болохоос гадна хүчирхийллийг яг хүчирхийлэлээр зогсоох гэдэг энэ бас хандлагуудыг бид нар бас тал талдаа төвшин төвшөндөө бас авч үзмээр юм шиг байна. Өөрөөр хэлэх юм бол энэ өрчсөн сэргийлэх одоо энэ гэмт хэрэг зөрчил гарсан дараа биш гарахаас өмнө өрчсөн сэргийлэх энэ нийгмийн одоо хандлага одоо юу гэдгийг энэ төлөвчлийг л одоо үндсэндээ шат хүн байхаас нэхлээд бий болохгүй бол эргээд одоо энэ асуудлыг бол гарсан өмнө одоо асуудлыг зогсоох гэдэг юм уу энэ асуудалтай явж байгаа нь бас их тодорхой хэмжээний бас бодлогын одоо буруу тийшээ явж байгаа асуудал байгаа маа. Тэгэхээр бид энэ асуудлыг мэдээж одоо юу гэдгийг өрчсөн сэргийлэх бүхий л арга хэрэгсэл ялангуяа боловсролын төвшөндөө боловсролын салбарын идэвхтэй оролцоогоор за мэдээж дээрэс нь хууль сахиулах байгууллагуудын идэвхтэй хамтын чармалтын хүчинд бол энийг шийдэж чадна. Мөн нөгөөдөөр бас хуу хүн гэр бүлийн эндх төлөвшөл за энэ харилцаан дэх эцэг эхчүүдийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх хүүхдтэй бас
тавих хараа нэлтэд эдгээрийн асрыг өмчлөхийн үүрэг одоо ухамсарыг л одоо илүү их таньж мэдэх нь одоо илүү чухал байгаа. Энэ одоо асуудлуудыг л зөвцөлжж бас энэ хүүхд гэр бүлийн энэ хүчрхийлээс тэмцэх асуудал бол цогц утгаараа явна. Түүнээс биш дан ганц ялыг чангаруулж одоо юудын асуудалт бол хандах нь бас нэгдэлтийн өрөөсгөл асуудал гэж хэлэх байна. Бол гүшүүн асуултаа тавь. За баярлалаа.